За намайг Наргима гэдэг. Тэгээд одоо 1-р курсын оюутан. Тэгээд зис болон ер нь гар урлалын олон тиймэрхүү төрлөөр бүтээл төрөөд одоо ер нь яг 5 6 дахь жилдээ болж ин яг зис урлалаар бол бүр бас 15 настайгаас хойш хийж эхэлсэн. Birds flying high, you know how I feel. Sun in the sky, you know how I feel. Breeze drifting on by, you know how I feel. It's a new dawn, it's a new day. It's a new life for me, yeah. It's a new dawn, it's a new day. It's a new life for me. Ooh, ooh, ooh. And I'm feeling good. Fish in the sea, you know how I feel. Нөөц чинь угаасаа манай одоо эмээ өвөнөр бүр ингээд дээр үесэл хэрглэж ирсэн те аяга шанаг тэгэл эмэг бууч гэмчлэн их олон төрлийн ашиг тустай одоо нэг биеэс хорыг гадагшлуулдаг биеэс хорыг гадагшлуулна ер нь тиймэрхүү арсны өвчлөлүүдэд аягүй сайн тэгээд нэг тэр цэсний тэр ангаах тэр үр ашиг нь аягүй юу байдаг. Материалын хувьд гэмэл яг анх яг хийж эхлэхдээ бол бүр яг дан цэсээр нь хийжсэн. Тэгэл нэг хитэн бах барчаал яг дан цэсээр ингээл янз янз хээ уулзгараал. Тэгэл явандаа нэг цэсээ ямар нэг юмтай нэг одоо хоршуулж үзгээд тэгэл одоо чулуутай, модтай, хисаатай, арьстай гэж яваал. Одоо бол яг сүүлийн үед бокси гэдэг зүйлтэй буюу шингийн шил гэдэг зүйлтэй хослуулаад хийгээд явж байгаа. Цэцэн болохоор яг Монгол Эрдмийн гээд Монгол тийм захилгаацны газар байдаг. Тэгээд тэнцэнэс болохоор яг 99.9% тийм цэвэр Монгол цэсээрээ хийдэг. Тэгээд мөн өөрөө нэг цэснээс утас гаргаж авдаг. Яг манайх бол ямар нэгэн гагнуур ашиглахгүйгээр зөвхөн нэг гараараа ингэж хэлхэж хийдэг онцлогтой учраас яг цэсээ хайлуулад тэгэж утас бас яг өөрийнхөө хэрэглээнд тохируулж бас гаргаж авдаг байна. Би ч ямар ч хүнээс багшаар заалгаж одоо янз янзын бичлэг үзэж огт нэг хийж байгаагүй. Ерөөсөө зөвхөн ингээл яг л өөрийнхөө бодлоор ингэж хэвэл яах нь гэж сэтгэл хийжсэн болохоор тэгэл дандаа алдаа болгоно ингээл ахиал явдаг ингээл туршлагажаал явдаг. Тэгээд хөгжилтэй зүйл гэх юм бол нэг юу эмгтэй хүн тэгээд айгүй том бүр ингээд багасаа 10 настайгаас хийжсэн болохоор бүр ингээд гар эвэршчихдэг. Ингээл нөгөө бахиа ингээд чанга бахиа ингээд бацаараа бүр сүлдээ гар эвэршчихдэг. Тэр л ингээл нэг айгүй тийм мужаан уушгил ингээл нэг амар эвэрсэн гартай л одоо юм хийж хэлжсэн шүү дээ. Одоо тэгээс үлдээ арай гайгүй туршлагажаал нөгөө мөнгөний учрыг олоод тэгэл явж байгаа. Ер нь бол зүгээр надад өөрт маань л тийм янз янзын шинэ юмнууд хийж хахад айгүй кайфтай байдаг. Тэгэхээр зөвхөн гэдэг олон төрлүүдээр ингээ бизнес хийхээс илүүтэй ямар ч чиний чинь зүгээр нэгийгээ бариад явж ийл гэж ер нь бодож хэлсэн. Гэтэ ер нь бүр энэ дисэгээ ч гэсэн яг бизнес болгоё гэж юусоо хэлж байгаагүй. Зүгээр л ингээл нэг би ч өөрөө юм болгоно өөрөө хийн гэсэн тийм нэг бодолтой багасаа тийм хөвгтэйсэн болохоор тэрийг хийсээр агаал нөгөөх маань ингээ худалдаа авахчтай болоод цаашаа явж байгаа. Тэгээ бусад урлагийн төрлүүд болохоор зүгээр л миний өөрийн кайф туршиж үзээл болохгүй бол өөрийнхөө нэг хэрэгцээг хийгээл ингээл явдаг. Гэтэ ингээд хүмүүс бас одоо жишээлбэл арьс марсаар ингээл өөрөө өөртөө готол хийгээл цүнх хийгээл ингээл тэгэнгүүт болохоор тэрийг бол бизнес болгоё гэж биш зөвхөн өөртөө хийж байгаа шүү дээ хэрэглээний. Тэгэхээр болохоор хүмүүс ингээл айгүйх одоо би хийлгмээр захиалга өгмөр гэсэн юмнууд бол ер нь бол зөндөх явдаг л да. Гэтэ яг тэрийг бол цааш нь яг бизнес болгоё гэж нэг бодоод байдаг. Олон тулаа хөөхөөс илүүгүй. Нэгийг л сайн бариад явж ий гэж боддог. Түр байтал одоо жишээлбэл яг хийж явах явцад ямар нэгэн одоо манайх огт гагнуур ашигладаггүй учраас сүрдийхтэй хүний нэг арсанд ямар нэгэн аюул учруулах тиймэрхүү юмыг бол амар хямхтайгаар хийдэг. Бүр ингээ өөрөө зүгээл яах нь их тэрэн дээр л маш их нэр ажиллагаа тавьж ажилладаг. Дээрээс нь одоо юу материал бүр муу материал жишээлбэл бүр зүгээр юм хуванцаар хуван нэг шүр мөрч юм тиймэрхүү зүйлүүдээс илүүтэйгээр яг гоё амьд байгалийн ургамал тэгэл дээрээс чулуун молуунуудыг бол илүү ашиглая гэж зорддог. Тэгэл дуртай юм хийж байгаа юм болохоор тэгэл нойрноос хасаач чамаагүй ер нь бол анхандаа амар цаг гаргадаг байсан. Тэгэл чөлөөт цаг ингээл янз янзын цаг гарч хэрхэл юм бол тэгэл нөгөөдгөө барайл суучдаг. Тийм болохоор ер нь бол яг хайхтар
зориул бүр нэг хамаг юмнаас явааж тэгж амар бол цаг гаргадаггүй. Тэгэл жоохон цаг гаргавал тэрэндээ тэгэл хийсээр байгаа л тэгэл явдаг та. Анх бол ингээ хүнээс хөдөлтөж авч байсан байхгүй яг ийм зэсэдэл юм. Тэнгүүтээ тэр маань надад айгу таалагчсан болохоор нөгөө өөрийнхөө хэрэглэн юм хийн гэдэг тэр нөгөө нэг хүслээрээ тэгэл нэг бах хідэн дэс аваад гарч исэн. Тэнгүүд манайх нөгөө зундаа тийм жуулчны баз дээр байдаг байхгүй. Тэнгүүд нөгөө тэрийг ингээл өөрөө өөртөө хийгээ сууж исэн чинь нөгөө орж ирсэн жуулч нар маань хараад нэгдүгээрт намайг хөөртөө хоёрдугаарт ингээл иймэрхүү юм хийгээ сууж байгаа болохоор айгүй сонирхолтой гараараа ер нь гар урлын зүйл гэдэг бол нөгөө жуулчдад амар үнцэнтэй байдаг. Европын орнуудад бол маш үнэтэй байдаг. Тэгээд ер нь бол шууд хийсэн даруйдаа борлуулагдаад эхэлчихсэн байхгүй. Тэгэл тэр нь ер нь амар кафе түлхцтэй байсан цааш-цааштай хийхэд тэгэл хийгээл борлуулагтал нөгөө 103 сар тэгэж гадаадын жуулчдад борлуулсаар гаал тэгэл ер нь цаашаа явцсан да. Ер нь ихэвчлэн би нөгөө өөрөө загвараа гаргадаг. Ер нь айл болох нөгөө уусаа өөр тиймэрхүү төрлийн зүйл хийж байгаа зүйлээс яг онцгойрох юм маань болохоор миний ашиглаж байгаа материал болон миний загвар байгаа. Тэгэхээр нөгөө загвараа болвол хин нэгнээс санаа авах биш. Яг өөрийнхөө санааг бодол дотроо ургуулаад тэрийг одоо цаасан дээр буулгаад тэгэл бодит болгож юу нь бол хийж үздэг. Санаагаа бол тэгэл юу л харин тэрнээсээ санаа авч ургамлаа санаа авал амтаараа амтнаа санаа авлаа. Гэтэ ер нь бол аль болох нөгөө Монголынхоо уламжлалт өв соёл тиймэрхүү юмнуудаа ер нь шингээхэд зорддог учраас нөгөө нэг одоо хүрэл дүрсч гэдэг юм хадны сүг зурагч гэдэг юм иймэрхүү зүйлүүдээс бол маш их санаа авч тэрийг одоо орчин үеийн хийц хэдэлтэй хослуулад тэгж болол хийдэг. Илүү ер нь одоо ч юм нөгөө миний ингээ хийж байгаа зүйл бол дандаа ингээ жижиг деталь тийм үү жижиг юмнуудаар явж байгаа шүү дээ. Одоо болохоор би нөгөө нэг илүү одоо том бүтээл дээр ажиллая гэсэн юм нь бол бодолтой байгаа. Одоо нөгөө нэг янз бүрийн гоё чимэглэл декорууд ч юм уу одоо нөгөө юуны гэрлийн одоо декор ч юм уу эсвэл ширээний тиймэрхүү юм ч юм уу. Ер нь тиймэрхүү юмнууд руу болоорой гэж бодож байгаа. Бас загвараа бол амар нарийн бас хийцтэй юмнуудыг туршиж үзье гэж бодож байгаа. Тэгээд дээрэс нөгөө нэг одоо л яг миний хийж байгаа төрөл чинь одоо яг миний нөгөө туршиж үзээ гарч ирсэн үр дүн байгаа учраас энийгээ бол нөгөө юуны өмчөөр баталгаажуулж өөр дээрээ патент авнаа гэсэн бол байнга ингээд суугаал ингээд нөгөө хийжтэй. Нэг модал нэг бол одоо ингээ хараагүй хараагүйсэн нөгөө маш ойроос ингээ бүр ингээл шүлжээ суучдаг болохоор ингээд яг ойроо хараа илүү төвлөрөө холын хараа айгуу модт юм байлээ. Тэгээд дээрэс нь ингээ байнга суучдаг болохоор ингээ нөгөө нэг бүхтөр болох ч юм яг энэ тал дээр амар анхаарахгүй болвол ер нь тэгэл ямар нэгэн уран бүтээлч зураач ч ингээл байнга ингээл бүхтэйгэл нөгөө тэр уран бүтээл дээр ажиллаа суучдаг болохоор тэгэхээр яг иймэрхүү юмудаа болвол илүү нөгөө дасгал хөдөлгөөн сонголтын ер нь йогоор нэлийн яг тэрийгээ болвол хичээллэж байна. Бусдаар л ингээл манай гэр бүлийнхэн яг тэрэн л амар санаа зовд шүү дээ. Наргийн маа бүхтэйгөө чи юмхтэй байсан гэл тэрэн л ер нь их анхаарлаа хандуулт юм да. Тэ энийг би нөгөө өөрөө өнгөө гаргаж хийдэг. Өөрөө өнгөнд оруулаад тэгээд одоо энэ материал нөгөө нэг шингэн шил гэдэг материал нь нөхгүй. Эхлээд бол нөгөө нэг одоо дан зэсэр гэдэг нь одоо эднэр ингээл хий уулз гаргаад янз янзын хий уулз гаргаад хин тэгээд дараа нь одоо ингээл иймэрхүү чулуунуудтай ингээл хослуулаад хийдэгсэн. Тэгэл сүүлдээ болохоор одоо энэ шингэн шил гэдэг зүйл нөгөө нэг ямар нэг юмд баригдахгүй яаж л хийдэг боломжтой болохоор ингээд би ер нь бол яг сүүлийн үед юм шингэн шил гэдэг зүйлээр одоо энэ баг л яг л юм шилэн материал шууд болчдөг. Жишээлбэл одоо энэ ингээл энэ цэцгийг ингээл яг энэ дотор хийгээд энэ байгалийн яг амьд цэцэг байхгүй. Тэгэхээр ингээд яг өвшгүү бүр ингээд мөхөлж байгаа гэсэн үг. Шингэн шилний тусламжтай байхгүй. Бацнаас одоо